Тэгээ та хоёрыг яах гэдэг миний илүү гэдэг байгаа юм аа? Хөөе. Одоо нь болохоор дээрлэхэн шít байгаа юм уу? Аа? Хөөе. Шүү уучлах гуйгаад зүгээр явчаач тээ. Би уучлахгүй хөөе. Одоо зайлчих хөөе. Одоо маа найзууд ирж байгаа заяа. Тэг найз учир хэрэг яах вэ? Ясах шүү. Гөлөгнөч чи харин. Хөөе, одоо за яасан? Гэхдээ чи ганцаараа болохоор л дээрлэх нь гэж бодоод байгаа шиг байгаа. Аа? Одоо яах юм? Хөөе, одоо яах юм бэ? Харин яах юм? Явц шүү. Шүү яагаад юм бэ? Яасан шүү? Яасан? Тамчи, тамчи. За яг юу болсон юм бэ? Тодорхой яриад та. Наа ч ийм царайлаг мэдэж ямар удаа ойлгох юм бэ? Би тэнд хэлээд шүү дээ. Энэ эрчүүд хооронд зүгээр байдаг л энгийн юм байхгүй юу? Хэн нь илүү хүч чадалтайгаа үздэг. Тэрэн дээр нь би ялчихгүй да. Гэхдээ асуудалгүй би хариуцлага хүлээнэ. Би эмчилгээнийх нь төлбөрийг өгчнө. Би торгуулаа төлчихнө асуудалгүй. Би бүр хуучнаас нь эрүүл толгой гаргаад ирье. Тэгээд та хоёроо завтай юу? Хохирол нь барагдуулна л гэсэн үг юм байна тийм үү? Барагдуулнаа, барагдуулна, барагдуулна. Яа. Одоо яан тад өмнө нийгэмд оройтцсан байдаг. Яац юм? Хохирогчтой 20 метрийн өмнө нас барсан байна. Энэ одоо тэгээд залуучууд та нарын дунд байдаг л нэг асуудал байна. За. За яг юу болсон юм? Үнэн битээр нь яриад. За би одоо тэнд яг үнэнээр нь хэлье. Ямга зогсон байхгүй. Яг тэ хөөрхий найзгаа өмөрөөл зогсон чинь буруутчлаа л да. Ойлгож байна шүү дээ. За, тайван бай. Гарч. Тэгээд ямар нь цаг оролт. Гайгүй юм уу гэж. Ямкагийн цогсон залуу шүү дээ. Тэр өгөрчиж. Худлаа юу тоглоод л та. Би юу гэж чамд худлаа ярих юм бэ? Зогш. Хэрвээ хоёулаа хэрвээ гурвуулаа зодоо хийсэн юм бол энэ чинь бүлэг болно, ойлгож байна уу? Хэрвээ нэг хүн зогсон юм бол арай ял нь багасах байхгүй юу? Тэгэхээр нэгэн даацан дээр хоёулаа ядаж ингээд эргэж тойроод тойлоод ийш тийм үстэй. За. Хөгшин чи чамайг асуудалтай байгааг мэдсэн. Тэгээ би чамд туслах гээд мөнгө авчирсан байхгүй юу? Зүг авдаг. Аваад өгөөч. За. Бидний ээж чи энэнгээр асуудлуудаа шийдэж байгаа юм мэдв. За би ядна. За. За кристалл. Хөдөлгөлчтэй аль хийж. Чи өгчнийхөө санааг ойлгож байгаа шүү дээ, тэ? За. Чи ямка хүн зогсныг яг үнэнээр нь л хэлээ шиг ойлгосноо. За тавьчих. За би ийшээ явж ирээ. Бас шийдэх асуудлууд байна. Яг үнэнээр нь хэлээ шүү дээ. Ямка хүн зогсон. За. Зүгээр. Сонин авчирч. Ядарч байна та. Би танд юу кофе авчирлаа. Та энэ кофе үлээж хагаад аядагчгүй. За та ажлаа хий. Хэн зогсов? Янг. За, бүх зүйл ойлгомжтой. Тийм ээ, үзэгч. Таныг хүний амнаас санаатайгаар хохироосон гэмт хэрэгт шижиглэн баривчилж байна. Үгүй, юу болоод байгаа юм бэ, үзэгч? Ойлон чи ярьсан юм байгаа үстэй. Өлөөний хөөе. Чи юу гэд хэлсэн юм бэ? Янг. Зохиогүй. Өлгүүний чи юу гэсэн юм бэ? Талаа. А? Чи тэрийг найзаа гэж боддог хэвээр байсан бол би чиний хэргийг ч үүрэх байсан шүү. Энийг аав. Мөнгө чамд хэн зааш өгч одоо? Эзэгч. Ойлаа хээ ярилцж болно шүү дээ. Намрын ирээ. Авилгатай тэмцэх газар. Таныг бусдад хахуул өгсөн хүрээ албан хаагчийн чиг үүрэгтэй холбогдуулж хахуул өгөхийг завдсан хэргээр саатуулан баривчилж байна. Юу болоод вэ? Ойлон дээр ярьсан юм байгаа юм байцгач. Яг чи бусдад. Үгүй юу? Хөөе, энэ кофе. Наа, таад өгсөн дээр л дээ. Өргөсөн тангарагтай үнэнч байж бидэнтэй хамтарч ажилласан танд баярлалаа. За, баярлалаа. Амжилт хүсье. Яа. За одоо нүг өрөө яана. Эхнэр хүүхдээ би одоо юу гэж хэлнэ, би одоо яана. Очоод би албан баг хөөх сөөмж сална. Чи сая тэгээд Тодоогийн өгсөн мөнгийг авангуудаа манайхыг өрчихгүй байсан юм. Юу балаараад. Би юу гэж тэр бохир мөнгийг авч идэв. Хөөе маа чи яаж үр ширэнд орж ядарч исэн хүн чанараа алдахгүй хөөе. <laughs> Зэ. Нээрээ. Яг гоо. Хаашаа? Цалингийн зээл авч өгье. Чүмээ ер нь нээрээ яах гэж мөнгө өгсөн юм бэ? Яа, дагж тоглохгүй ш төгш. Асуудал одоо мань дагж тоглохгүй ш төгш. Яг тоглохгүй юм уу? Окей. Нээр одоо мань яг тоглохгүй. Яг амлаж. Амлах юм уу? Амлаж. Ирэн хэлсэн дээ. Эмээлтнөр харайсан даа гэдэг үстэй. Аа? Яваа. За яваа. За.